дарга эрхэмгшүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 1-р сарын 18-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын шүүхийн тухай хуулийн дагаж мөрдөгч урмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцэх эсхийг Улсын хурл 2023 оны 1-р сарын 19-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаараа хийж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороо шилжүүлсэн. Хууль зүйн байнгын хороо 2023 оны 1-р сарын 19-ны өдрийн уралдаанаараа хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10 заасны дагуу хуулийн төслийг зүйл бүрээр хилцсэн болно. Хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй тул Улсын хурлын гишүүн Нямбаатар Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 22 дахь хэсэгт заасныг баримтлан хуулийн төслийн анхны хилцүүлгийг эцсэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормын санал гаргасныг байнгын хуралдааны хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх уу 60% нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж гэхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.